хүний амьдрал үнэлж болшгүй эрхэм билээ. Аюулгүй байдал, тав тух, амар тайван байдал бидэнд үргэлж үгүйлэгдэж байдаг. Гэр бүлээ хайрлан хамгаалах сэтгэл. Олон хүний аюулгүй байдал, амь насыг хамгаалж, замын хөдөлгөөнийг зохицуулдаг энэ ажилдаа би дуртай. Харин манай гэр бүлийн аюулгүй байдал тав тухтай орчныг бүрдүүлж чадсан учраас хүн төрөлхтөө төлөв түүхий шинэ ярмаг хорооллыг бид сонгосон. Байгаль дунд орших шинэ ярмаг цогцолбор хороолог агаарт амьдрал.